байдлаа өвсөйлөө тэгэх чухал ачаалбагд өхий өргөн нэвтрүүлгийн хуулийг хэлэлцэж батлуулсан гэд төрийн байгуулалтын банк орооны ажлын тайлан мөн өнөөдөр танилцууллаа. Өнөө хүртэл төлөвшин тогтсон үндсэн хуулийн үзэл баримтлал суур зарчмыг хадгалж парламентийн засаглалыг бэхжүүлэх, эрх мэдлийн хуваарлалтыг оновчтой болгох, эрх мэдэл хоорондын харилцан хяналт тэнцлийг хангах, төрийн дээд эрх мэдлийг хэрэгжүүлж буй институцүүдийн хариуцлагын механизмыг сайжруулахад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол зорилго оршисон. За энэ гол зорилгыг чиглэж өнгөрсөн хугацаанд ажиллажээ. Төрийн байгуулалтын банкны хорооны хувьд хамгийн их ачаалттай ажиллаж намрын чуулганыг хаалаа. Сүүлийн 20 жил үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх ёстой, тодорхой асуудлыг шийдэх ёстой гэж ярьсан. 2010 оноос хойш уран парламент амжилттай үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гэж бас оролдож байсан боловч тухайн бүртээ бас амжилтанд хүрч чаддаггүй байсан бол энэ удаагийн их урал, энэ одоо хавар, намар, ээлж тус чуулган одоо гурван одоо чуулган дамнаж хуралдаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. За ээлж чуулганы үргэлжлэх хугацаа 50 хоног байдаг байсныг 75 хоног болж үндсэндээ одоо нэг урт хугацаагаар чуулгамаас суралцдаг байхаар оруулсан байгаа. За давхар дээл одоо улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн давхар одоо хашиг асуудлыг хязгаарлсан. А давхар дээлийг одоо нэмгэлсэн, юм цөөлсөн одоо асуудлыг үндсэн хуулиараа шийдсэн. За улсын хурлын сонгуулийн хуулийг 7 дахь удаагаа баталлаа. Нэр дэвшигчийн шалгуур үзүүлэлтүүдээс эхлээд хуулийг 70 орчим хувинд нь шинжилжээ. За ээлжид сонгууль олон мандаттай томсгосон мажоритар тогтолцоогоор явагдана. А мандатыг бол олон мандаттай болгож 4 аймгийн одоо 1 мандаттай биш 2 мандаттай болгосон. Үүнд ингэхдээ бол бас улсын хурлын сонгуулийн тухай хуулийн заасан хүн амын тоо, газар нутгийн хэмжээ, засаг захиргааны нутаг дэвсийн нэгжийн хуваар, за мөн одоо бас газар нутгийн байршил одоо зэрэг харгалзан үзэгчтэй мандатыг хуваарлаа гэж улсын хурлын тухай хууль заасан сонгуулийн тухай хууль заасны дагуу мандатыг хуваарлсан. Булган, Говалтаа, Дундгов, Сүхбаатарын 4 аймаг маань бол нэг ман 16 нэг мандаттай болцсон байсан бол 92 оноос 2012 хүртэл 2 мандаттай байж байгаад нэг мандаттай болцсон байсан үүний одоо буцааж 2 мандаттай болгосон. За одоо харин шинэ үндсэн хуультайгаа нийцүүлээд нэмэлт өөрчлөлт оруулах, шинээр батлуулах хуулийн тоо 46-д хүрсэн байна. За энд анхдагч 3 буюу үндэсний баялагын сангийн тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль, шүүхийн сахилгын орооны хуулийг онцолж байна. За эдгээр хуулиудын зэрэгсээ улсын хурл засгийн газар ерөнхийлөгчийн засаг захиргаа нутаг дэвсгэрийн тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж батлуулахар хаврын чуулганд төрийн байгуулалтын банкны хороо бэлтгэн ажиллаж байна. Гадны улс орнд эцэг эхчүүд хүүхдээ гэртээ цоожлоод явах нь гэмтэл гэж үздэг.